хүүхдийг байсан үзүүлж байна. Сайн байна уу баяраха? Сайн байцгаана уу? Танаа болд энэ намар сургуульд орох баха. Тийм ээ. Чи хичээлийн хэрэглэлийг бэлдсэн үү? Хаа байсан намар орох хичээлд одоо бэлдэх гэж юм. Хичээлийн хэрэглэлийг дөхүүлж байгаад л хэдэн дэвтэр харандаа авч өгөнд. Юу гэсэн үгэ баяраа минь? Инхэн сургуулийн анхны өдрүүд гэдэг чинь хичнээн чухал гэдгийг чи юу ойлгож байна уу? Хэрвээ хүүхэд чинь анханасаа хичээлийн бэлтгэлийн дутуу бол сурах сонирхол нь буурна. Хичээлдээ итгэхгүй болно. Тэгэл хичээлээсээ хоцрон шттэ. Би санаанаасаа баахан л юм бэлдээд өгдөг. Хичээл орсны дараа угаасаа багш нар нь ийм юм аваад тэр, тийм ч юм аваад тэр гэдэл нэгтдэг шттэ. Тэгэхэр л болъё. Иш баяраа минь дээ. Одоо тэр цаг чинь өнгөрсөн. Одоо чинь зарим сургуулиуд 1-р ангид орж байгаа хүүхдүүдэд бас ээж аавуудад нь зориулсан сургуультай танилцах нээлттэй өдрлөг зохион байгуулж хичээлийн бэлтгэлийг хангах талаар тусгай сургуульд явуулдаг болсон байна. Бид хоёр тэр өдрлөгт очихгүй явж гээ. Чи хамт явах уу? Одоо юу? За тгий л дээ. Энэ ч ястай хэрэгтэй сургалт боллоо шүү. Би ямар ч ойлголт бэлтгэлгүй мөн хүүгээ баллахаа шахсан байна. Ямар азар чамтай тааралдаж энэ сургалтанд суваа.